За, Монгол улсын харцаг сэдвийн Содномдорж улсын харцаг найдангийн Төвшинбаярыг амласан улсын гарьд Гончигдомб аймгийн Арслан Шархүүгийн Пүрэв гардыг амласан мөгчүүд өрлөө. За, харцаг Батөршиг аймгийн Арслан хангай нарын барилдаан шууд бужигнаж эхэллээ. Дөрөв хөллүүлээд авсан. За, хэн ч давуулахаар сонирхолтой шуурхай үргэлжиллээ дээ. Мөн ч сайхан барилдаан боллоо. За, Ховд аймгийн Буянцамын харьяа тав түүхэн дэвжээний бүх аймгийн Арслан оргийнхын хангай улсын харцаг Батөр шохоор 6 давж сар шинийн баярт болсон үндэсний бүхийн барилдааны шөвгийн дөрөвт шалгарч үлдлээ. За, энэ хоёр бөхийн хувьд саяны барилдаан бол үнэхээр сонирхолтой. Хэн ч хаяж мэдэх сайхан одоо хурдан түргэн шуурхай барилдаан боллоо. За, пүрэв гарь Арслан бол одоо Гончигдамба гардтай мөн шуурхай барилдаан да. За, бүхийн барилдааны саяны барилдааныг удаашруулан харуулж байна. Хутгаад буцаагаад өөрөө зайлаад. За, мөн энэ бол одоо аргагүй л одоо биеийн тэнцвэр барилдааны мэдрэмж юм да. За, баруун талаар золгоо шуудангийн барьсан зөрч барилдахаар боллоо. За, өнөөдрийн барилдаан бол одоо Монголын үндэсний ерөнхий холбооны шинэчилсэн дүрмийн дагуу өнгөрөгч одоо 2021 оны 5 дугаар сард болсон их үеийн хурлын шийдвэрээс за шуудан шахаа татлаа түрээ төөлөө. Мушиглаа давлаа. За, олон жил барилдсан барилдааны туршлага гэж одоо энэтэй хэтэрхий хүчийн цээжиндээ ээж түрээ дайрсан тэн дээр нь дагуулж мушгаад авч байна. За, олон жил барилдсан за хангай харцгийн хувьд бол бярь хүчид дутаж унасангүй зөв үндсэндээ бол барилдааны туршлага л дутаж одоо унаж байна. Эрхэм хүндэт үзэгчид ээ Суут Эзэн богд Чингис хааны мэндэлсэн 859 жилийн Монгол бахархлын өдөр сөрүүлсэн үндэсний бүхийн барилдаанд Увс аймгийн Улаан гомсон Мариат Бадлан хамгаалах сургууль бүхийн Увс нуургалын бөх улсын харьцаг улсын тогтохын Батөрших төрүүлж улсын харьцаг оргихын хангай үзүүрлээ. Ховд аймгийн Буянцамын харьяат онцгой эзэн тэрний аврагчийн спортороо зорчиг тээврийн орох группийн бөх Монгол улсын харьцаг оргихын хангай 6 давж үзүүрлээ. За, аварга гарьд хоёрын барилдаан золгоонд хүрсэн. За, мордоод мэхэн далгаж байна. За, Хувд аймгийн Буянт сумын Ариат, Ховлт аймгийн Жаргалан сумын угуул аваргч спортын хороо MJ Транс компани их Монгол сангийн бөх Монгол улсын отхон аварга оргихын хангай улсын гарьд Баторшохоор 5 давж дундчөвгийн 8 шалгарлаа. За, Монгол түмэн бол бөхтэй хайртай, бөхөө таньдаг, шинжиж чаддаг. Санжаа Дамба аварга одоо анх гарч ирж байхад л одоо аварга болон түрүүлээсэй л гээд олон жил одоо бас ингээ залбирсан. За, хангай аваргыг мөн л ялгаагүй л одоо аймгийн цолон төрхөөс эхлээ. За, энэ бол одоо нэг л өдөр түрүүлэх бөх өө гэсэн тэгээд түмэн олонны итгэлийг хүлээж дааж хариулнаа гэдэг бол одоо бүх хүнд тэгээд тэр бүх нь тэр итгэлийн даа түрүүлж түмэн олноо цэнгүүлэх шиг одоо энэ хоёр хоёулаа нийлээл одоо Монгол бөх Монгол наадам болж байгаа юм аа. За, Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын малчин Ширвазрын Эрдэнэсувд, Дундговь аймгийн Гурвансайхан сумын малчин Ёндон жамцын Хонгорзул, Өмнөговь аймгийн Хамбогд сумын малчин Багвын Мөнх Дөлөө, Төв аймгийн Мөнгөнборт сумын малчин Дашцэвгийн Нарангэрэл. Улсын аварга хангай улсын гарьд Батөрших нар баруун талаараа дөрвөлөн толгой барьцаад авлаа. Баруун хавирлаа. За, хавираа дээр нь өвдөг сөхөрчөнгөө алдлаа аварга хангай баруун гар талаараа зодогных нь ар шилэн дээрээс дээшлээд толгой бариад авлаа. За, харин аварга хангай тулдаал тогтох шиг байна. За, улсын зам Бат улсын Сэнжигний барьсан дүрлээ. За, баруун хавир аймгийн сая удаашруулсан байдлаас манай найруулагч харуулж байна. Сөрхийн ёс эвгүй хавираа хангай аваргын зүүн хөдөл ер нь өвдгөрчөнгөө алдсан. За, улсын гарьд Батөршийн хувьд одоо олон жил сайн барилдсан бөхтөө. 2009 онд Монгол улсын харцаг. Түүнээс хойш 2017 онд одоо 8 жилийн ард дээр Монгол улсын гарь цолон төрсөн. 7 8 жилийн хугацаанд одоо ер нь бас цолоон ахиулна гэдэг тохиолдол бол ерөнхийдөө бас ховор, хойшдоо ч бас ховор байх байх. За, Ардын Хевсайгалын 100 101 жилийн он баяр наадмын 1024 бүхийн барилдаанд одоо 10 даван түрүүлж Монгол улсын аварга хэмээх эрхэмдээ цолон төрсөн улсын аварга оргихын хангай ер нь бас Монгол бүхийн өргөнд болж байгаа улсын аймгийн алдар цолтой бохичуудын барилдаанд бол цагаан сараас хойш барилдаж байна. Өхийлдлөө. За, өхийлдөнгүүт нь эргээд дээр нь туслаа. За, Увс аймгийн Улаан гомсон бариад үндэсний батлан хамгаалах сургууль бүхийн Увс нуур галын бөх улсын гарид улсын тогтохын Баторших тавлаа хөлийн өхийлдсөн хөлийг чагталж эргээ дээр нь тусчихсан байна. За, тодорхойлж хэлэх юм бол хангай аварга сая өөрөө өхийлдсэн хөлийн бүр зөрүүлээд өхийлдээ болгоод дээр нь тусч улсын гарид Баторших долоо давж өнөөдрийн барилдаанд тэргүүн байр дулаацалд гарч үлдлээ. Өхийлдөж зүүн тал руугаан тойрч эргээ дээр нь туссан байна. За, энэ бол одоо бас олон жил барилдсан хүний туршлага гэдэг зүйл дээ. За, давхарчлаа. За, холоос мөн даалгаж байгаа давхарчлаа да. За, Монгол улсын гарид өлзий тогтохын Баторших улсын аварга хангайгаар 6 давж тэргүүн байр дулаацалдахаар шалгарч үлдлээ. За, баруун талдаа давуулсан барьсанаас зодогныхаа нар өнөөдөөс яг өвдөгнийх нүдэн дээгүүр тааруулаад давхар оччихсан. За, энэ баруун талдаа давхар очих мэх бол одоо их таацтай энэ ачсан хөл дээр ер нь хүндийн төв шилжих юм бол гээд мянга уян байгаад мянга бяртай байгаад нэмэргүй чангар тусмаа л одоо нисэлттэй унадаг. Энэ давхар ачаа мэх. Баторшихын тэр ачсан баруун хөл дээр л одоо хангай аваргын хүндийн төв нэгэнт шилжих юм бол одоо ямар ч тогтох үндэс байхгүй.